За одоо guys another юм чи зүйл бид хийгээд амангус гэдэг тоглоом тоглоно. Bait time шиг л тэгээд би алуурч нь бас байгаа. Энэ та. Объект второго. Хар намаа гэж мэдлээ, харыг ална. Антонд кисэхгүй байхгүй л энэ хүмүүс мэдчихлээ. Яг тийм ингээд талсуулаад ингэж дотор олчихсан юм байна. Тийм их юм байна. Баруунгийн зүгт хэлнэ. Таарч явах байтал сайн юм жаллаа. Тэр их нэг санагдчихлаа шүү дээ. Одоо ингэж нэг таас хэвээр Шан намаг их үдсэн. Э.
Одоо харална гэж бодоод байгаа юм аа. Харыг л хасаа. Black, where are you? Лэг ахи энэ юу ахи юм хэвчээ болохоор би энэ юу болох дөргөлтэй тэгээ энэ үрийг гэвчлэхэд бас баяртай.